Яасан болоо гээд те. Би үсээ будуулсан байхгүй юу? Яг өмнөх бор маань дажгүй байсан. Гэхдээ нэг юм сонин царай дараад бол тэгэхээр нэм хар болгосон. Гэхдээ яг жоохон гэрэлт хар бол бор заяа. Ямар юм? Брюнет ээж чадж гин үү гэд. Миний үс сайндаа ч сэгсээгээгүй. Би усанд 3 хоног усанд орж болохгүй байхгүй юу? Юу яагаад? Вакцин хийлгээд ханиадны айгүй муухай амьд хайртай тий. Хүмүүс хүүхдүүддээ жоохон хүүхдүүддээ вакцин хийлгэж байсан чинь би тэнд очиж хийлгэчихэж шít гоё юу. Ханиад хүрэхгүй байвал сайн л эзгээд. Би гоё цүнхэнд байгаа юм харуулъя. Ямар вэ? Ийм цүнхтэй болсон. Надад мэдэхгүй жоохон том цүнх хэрэгтэй байгаа. Ойрд аймар их новшиж авч яваад байгаа болохоор новшгүй байх уу? Би нэрээ пилатест явж байгаа зөө юу. Жимд явсан чинь би нөгөө нэг л хийх юм олж мэдэхгүй байна гэсэн шүү дээ. Тэгээ пилатест яваад тэгсэн чинь юм гоё. Яг одоогор бол нэг хоёр удаа явсан байгаа зөө юу. Гэхдээ нэг юм гоё байгаа. Одоо ингээ бие мий нэг юм хөндүүр орцсон. Би нэг юм гоё жигд гоё жоохон чанга болгомоор байгаа байхгүй юу. Тэгэхээр тэгж байгаа. Тэгээ яах вэ? Нөгөө хувцас хунар мунар хамаг юм авч явахаар чинь надад цом цүнх хэрэгтэй. Тэгээ би нөгөө нэг зарах га цүнхнүүдээ захихаар авчирсан цүнх болгоноосоо бараг үрдээ аваад за. Цүнхний магнит болж байгаа гээд. Yeah. Тэгээ надад сүүлд энэ айгу гоё санагдсан байхгүй юу. Тэгээ энийг нь суллчдаг зөө. Тэгээд би урдаа айгу их том цүнхнүүдтэй болж байгаа. Гоё юм аваарай зөө. Энэнээс бас би бор нь гоё харагдаад аймар олон өнгөс юм аа. Бейж нь бас гоё байсан. Бейжээс нь яг өөртөө дахиад захиж авъя гэж бодсон зөө. Тэгээд бор тэгээ нэг юм ногоон өнгөтэй, хар ногоон өнгөтэй гэх юм уу. Тэр хоёр нь айгу гоё. Тэгээ алийг авах уу гэж бодож бодож байгаа. Хоёулыг нь авчмаар байсан тэгсэн за солиорцсон юм шиг одоо больсон байдаг юм бэ. Би өнөөдөр сая бараа мараанууд аваачиж өгөөд айгу учиргүй ажиллаа хийлээ штэ. Тэгээ миний хийсэн юмыг харах уу? Ойрдоо тэгээд мэдэхгүй би нэг юм жоохон бичлэг хийхээр залхуу өрөө болдгоо. Ийм юм хийлээ би. Харагдаж гин үү? Сүрхий юм хийсэн мөө үстэй. Yeah. Миний нөгөө нэг ийм харанзаа нөгөө юу байгаад байдаг штэ. Сүүдэр. Энийг хаанаас авсан гэж аймар их асуугаад байсан байхгүй. Тэгэхээр би ах шууд би зарахаар шийдлээ гээд авчирсан. Out box-ын надаа ингээ хараа бүр хоёр байгаа. Энэ хуучнаа ингээ хэрэглээ бараг дуусч байгаа. Тэгээ дуусч байгаа ч гэж энэ болоогүй зээ юу. Дахиад нэг юм байгаа. Би ах тэг дуусах гээд байна гэж сандрахгүй юу? <laughs> Сандраад дахиад юмыг аваш. За цүнхэнд маань ийм юм байна. Өөр юу байна? Сормуус байна. Юмыг яаж мэдэхүүгээ те. Тэгээ будагнууд маань байна. Би тэгэл пилатест яваал. Хажуугаар нь ажлуудаа хийгээл ухааны ундраг болж нэг ном уншиж байгаа заяа. Ийм ном. Найзаасаа авсан. Унш дуусгах өгч гээд одоо нэг энэ хавьцаа л явж байна. Жоохон дэлгүүлүү ном билээ. Нэг юм цаг хугацаагаар аялж маялаад байдаг заяа ядаргаатай. Би маргааш өглөө бас пилатестэй заяа. Өглөө ч гэж 12-оос эхэлдэг. Гэхдээ миний хувьд өглөө байхгүй юу? Тэгээ би юм биеийн тос бас нэг юм авсан. Миний бие мэдэхгүй аймар хуурай шид болдгоо айгу хэцүү. Тэгээ би бүр давхар тос түрхэх гэж байгаа заяа. Нэг нь болохоор зүгээр нэг юм үнэр мүнэргүй нэг лоушн байгаа заяа. Тэрийг түрхээд энэ болохоор нэг юм ванилатай байсан. Энийг дээрээс нь давхар түрхэх юм уу гэж бодоод. Тэгэхгүй бол бүр арай л хуурай шид байна. Өөр миний цүнхэнд юу байна гэж. Гар хүлийн тос. Хүлийн тос гэж юу гэдэг. Ийм юм байна. А тийм би үсээ ингэсэн бохгүй юу? Минийх нэг юм сонио харагдаад байна гэсэн шүү дээ. Сонио харагдаад байсан юм шүү дээ. За яг өнгө нь яг бор заяа тэгснээ хэлбэргүй харагдаад байсан байхгүй юу? Тэгээ би яг яач юу гэж бодсон чинь би одоо энэ урд талын энэ чолкоогоос чолк гэх юм уу юу гэх юм. Энийгээ ургуулсан бохгүй юу? Албаар бараг 6 сараас хойш үү. Тэгээ нөгөө энэ үс маань бүр энэ хавьцаа ирсэн. Тэгсэн чинь нэг ийм сонио царай дараад тэгээ буцаад яг ингэж нөгөө нэг шаталж тайрдгаараа тайруулаад тэгсэн чинь одоо нэг юм. Аятайхан байгаа байхгүй юу. Ингэчиж би бас нөгөө нэг ус орогч морогч руу орохоор нэг ингээд хэлбэртэй болчдөг ядаж. Тэгээд би усаа тайрсан юм аа. Гэхдээ одоо яг энэ эрчээр дахиад гоё ургуулмаар байна. Энэ бол одоо нэг энэ чи ирж байгаад эндээс бүр урт болгоод тэгмээр байна. Би юун дээр, пилатес дээр очихоор гоё харуулна за юу. Эйгүү гоё газар байгаа. Тэ. Яаж ч буугаад байгаа юм тэ заа. Гэртэстэй би будаагүй, би зүгээр юу байсан юм. Өндөр залхуураад сормуус наагаад л гараа авчихсан юм. Stranger Things-ийг нэрээ сүүлийн season дахиад эхлүүлсэн за. Удахгүй гоё шинэ гарах юм чинь. Жоохон санд юм уу гэж бодоод. За нэг тийм байна да. Миний цүнхэнд нэг юм нүд байна. Уул нь янзлна гэж бодсон уу, ерөөсөө янзлахгүй суугаад байнаас. Бүр. Ойрдоо нэрээ зөндөө шувуу болно. Одоо ч ерөөсөө учиргүй ухааны ундраг гэдэг. Е. Би сая пилатесээ таарал хүрээд ирлээ. Уул нүүрээ будахгүй гэж бодчихсон юм. Тэгсэн чинь баг багаар будсаар байгаа бүтэн будчихдаг байсан ёо. Түш ингээ өгөл болохоор ерөөс өмсөх нь ойлгохгүй юм за. Ятаргаатай. Гадуур нь самсаа өмсөл ингээл явшмаар даа гэж. Би бараг энэ хар самсыг бараг өдөр болгон өмсөж байгаа за. Тэгэл ерөөсө бүхэлдээ хар юм явна. Монохром гэдэг. Yeah. Одоо нэг юм идэл. Жоохон юм суудаг юм уу? Би ч одоо тэгэж бодоод ийдэн шүү. Би ер нь өвөл зунгуул sunny side-тай л ирж сууж ин дөө. Сайхан. Хүн амьтан байхгүй. Уул нь кофе уумаар байсан юм. Гэхдээ би өглөө уучихсан байхгүй юу? Миний энэ пилатес дээр уламжлал энэ тэр байдаг байхгүй юу? Тэгээ миний судсыг барьж үзээд тэгээд чи би чи аягүй гоё бариулаад байгаа шүү дээ, хоёр гаруй өгцөө. Тэгсэн чи юу вэ гээд зүрх чи ер нь хэмнэл алдаж байна гээд. Тэгээ минийх ер нь бараг хэдэн жилийн өмнө тэгээд байсан. Тэгээ кофегоо ер нь багасга гээд. Ер нь уул нь бол ууж болохгүй за юу. Гэхдээ би бүр хүчтэй уугаа. Эсвэл гоё decaf энэ тэр олж молж байвал бас болно л доо. Тэгээ сая бүр болио илээ гэж гүрвэж гүрвэж цай авлаа шүү. Учиргүй цай ууж салат идэв лээ өнөөдөр чинь. Бид хагаа бодсон. Би тэгтээ ер нь муухай аминд ярьсан юм байлаа. Би бас сүүлд хэсэд жоохон бөөр өвдөх гээд байгаа юм шиг санагдаад байсан байхгүй юу. Гэхдээ эмчлэлтийн өвдөөгүй. Тэгсэн чи газ ёстой аваад уучихсан за. Гэхдээ тэрийг одоо 3 харьцааг ууж нэг курс болдог байхгүй юу. Нэг уучихсан байгаа. Одоо өнөөдөр дахиад нэг харьцааг авнаа. Миний шүдний нэг лом унасан за. Би тэг явж ломдуулахаас дахиад тэрнээс шүдээ дахиад сайруулчих юм уу. Уул нь кофе мофегоо соруулаар ууна гэж бодсон. Тэр ерөөс тэгж уухгүй маа. Нэг л бодсон юм да. Учиргүй. Миний юм ирсэн байгаа. Минийх бол ирээгүй. Ааш авирч байгаа хэцүү байгаа шүү. Өнөөдөр чинь би өөртөө танилцлаа. Тэ энэ орчлон дээр. Би чи явж явж босс эхнэр л байсан юм шүү дээ. Тийм л болж таарлаа гэх. Яах вэ? Бахан ховс сонсохгүй юу өөрийнх нь талаар. Шинэ мэдээлэл. Тэгээ шинэ мэдээлэл гээд. Тэгсэн чи аягүй гоё гоё юм сонсоод би чи баярлалаа. Хүүшээ тэгсэн юм уу? Яа. Ингэж ч би бас гоё ч юм уу. Өчигдөр бол надад жоохон хэцүү байсан. Юм ирээд би бүр өвдөд. Чи. Ойрд ерөөсөө зураг авахуулахгүй байсан юм а би. Би тэгэл одоо жоохон гоё хичээл зүтгэл гараад зураг авахуулах чинь. Yeah. Тийм ээ. Тийм ээ. Донжигноод тийм. Донжигнсон л байна. Миний үс хэртэй байхаар нь боочлоо гэж дандаа л нэг тийм тэгээ. Йоо, хэртэй болохоор нь ш. Тийм жоохон хэртэй байсан юм аа. Тэгээ би боосон байгаа. Өнөөдөр бас гадуур аймар их явсан. Гадаа яасан ч байлаар. Ганц өдөр оролцоогүй гарцсан чинь. Салхилж малхилаа маршрут. Тэг мөм гэж болохгүй юм хийлээ. Яна нэг л дэлж шүү гэ тэ. Яна. Чи хэлсэн штэ би. Нүрээ будаад л дэлж эхэлчихэж байна гэж. Наа өнөөдөр харихгүй нэ. Тийм уу шүү тэ. Ээж намайг 100% бүх юмыг харуулдаг хүн гоё. Я. Я. Wanna talk about my Lots of conversations about, are we going to make it or are we not going to make it? Үүдэ чөтгөр бухаж байгаад тэгсэн чинь мэдэхгүй юм тархи задлан гээл нэг хүний подкаст байсан. Тэгээд тэрийг сонсч үзээд тэгсэн чинь тэгж байгаа байхгүй юу? Хүний тархинд үүсдэг юм. 9 юм характер үүдэг гэж байгаа байхгүй юу? Хүн болгоны. Тэгснээ за одоо хамгийн эхнийх нь жишээлбэл аналитик заяа. Тэгснээ одоо нөгөө тархиныхаа энэ хэсэгт байрлана гэх тиймэрхүү юм гаргаад тэгснээ хоёрт болохоор connection, гуравт болохоор одоо юм playful тэ тиймэрхүү юм жоохон дэлгүүр юмнууд ч юм уу тэ. Тэгээд тэгснээ энэ дээр аймар инээдтэй юу байсан заа. Жинхэнэ юм хүний тархи авчирсан. Тэгээд тэгснээ тэндээс тайлбарлаад байгаа байхгүй юу. Яг чи ийм юм үзээ байж ёо. Юу гэдэг штэ. Баруун тархийг хөгжүүлэх юм, зүүн тархийг хөгжүүлэх юм тийм гэдэг штэ. Тиймэрхүү юмнууд бас гараад ирсэн. Тэгсэн чи одоо жишээлбэл би болохоор солгой байхгүй юу? Тэгэнгүүт баруун тархи нь илүү хөгжсөн байдаг гэж байгаа юм заяа. Тэр нь ер нь жоохон дэлүүл үзээ. Яг хоо арай юм креатив юмнуудтайсээ. Тэгснээ зүүн тархи нь илүү хөгжсөн бол илүү одоо юу ч юм тийм практик аналитик тийм байгаа байхгүй юу? Тэгэл тиймэрхүү юм үзээ байж та яа. Хөө тэр сайхан ангатлаа амарч гинөө би. Гадаа нэрээ цас урсан шүү дээ. Гайтай. Оо тэ. Хүүтэрчлээ шүү да бүсгүүчүүдээ гээд одоо яана яа. Дэжгүй харагдаад юм уу нэстэй. Би шин тэгэл энд тархи судлаад л өө нэгтэй гоё подкаст байна уу. Дээрээс нь энэ тархи судалж байгаа хүүхэн нь PhD энтертэй зөө угаасаа. Тэгсэн мөртлөө өөрөөс нэг толгойн өвчтөй байж таарад тэрийгээс эмчилж мэмчилсэн сүрхий эмхтэй. Би гэхдээ энэний юунд нь бичлэгнийх нь title нь болоод үзсэн. Гэхдээ сонсоодсон чинь шал өөр юм яриа л юм л та. Мэдэхгүй сүүл рүүгээ гарах юм уу яах юм. Your brain is lying to you гэсэн байсан байхгүй юу. Тэгэхээр би яхахтай нэг юм гоё trick мрик гарах юм болоо гэж бодохгүй юу. Тэгсэн чинь мэдэхгүй нэг тийм гарахгүй юм. Өмсгөө нэрээ янзлах юм шүү дээ. Гайгүй байгаа дээр нь. Би ер нь жоохон хэвийн нэг иймэрхүү барьж байгаа. Бүр яг аймар нарийнхан биш зээ. Надад угаасаа бүр нарийнхан болчихвол зохихгүй хаа. Гэхдээ нэг юм ерөнхий жоохон street байх га үзээд байгаа шүү дээ. Энэ болж гин үү? Хардаа гэд болж бүтээд байгаа юм шүү. Yeah. Хумсаа бас будуулнаа. Би энийг авахуулчаад биш дээ. Аймар урт ягаан заяо. Тэг аймар гяро өмсөлмөр. Энэ ч одоо миний богинохон шүү дээ гэд. Богинохонтойгоо аягүй л явлаа шүү дээ. Тэ. Би ингээл элдэв босон юм үзээл заяо. Элдэв босон бичлэг бичлэгтэй хамаа намайг юм үзээл. Тэгэл сүүлдээ бүр ремикс үзээл. Тоглоом тоглож байгаа бичлэг үзээл. Тэгээ сүүлдээ донтоод бас нэг тоглоом тоглодог нэг залуугийн бичлэг болж үзээ. Тэр нь баг ингээл ямар ч юмгүй аймар шиг тоглоом тоглол 2 цаг маг тоглож байгаа байхгүй юу. Зүгээр л үзээ хэвтээдэг нүцээ. Гэтэ яг миний юм донтолт нэг юм 2 3 хоног л үргэлжилсэн л дээ. Тэгэл болсон. Одоо тэгсэн чинь нэг юм таг бас юм тархи мархны юм сонсцсон байж юм үстэй. Ийм л байна да гэдэг. Маргааш нь өдөр бод айгүй их ажилтай. А тийм тэр нөгөө нэг. Өөртөө тэгээс хүмүүс аймар дургүй хүргэсэн заа юу. Дургүй хүргэсэн ч гэж яг хөө ингээл намайг ярьж мэрьсэн юмнууд ингээл зөндөө байдаг заа юу. Тэгэл ингээл угаасаа л ховж юм чинь байж лаа шүү дээ. Гэхдээ би нэг тоодоггүй байхгүй юу. Тэгэл яривал ярьчлаа нэг зүждэг. Гэхдээ бас зарим нь арай л баримжаа явахгүй заа юу. Ядаж худлаа ярьж болно шүү дээ. Гэхдээ бас тэглээ тэглээ арай л баримжааг худлаа ярьж мэрцээ. Тэгэл за яах вэ, яах вэ гэж бодсон л дөө. Тааш тэгээд наалдж байгаа ч юм алга гэд. Гадаа гоё юм чинь гадаа гардаг юм уу? 5 минут тий. 5 10 минут. Би ер нь хувцас өмс.